Уулын цаасан дороосон. За дотоод хөтлөй. Хүнсний цаас. Бекри цаастай. Уулын цаасан сүүлийг хурцаа гэж ярьдаг ус ус. Тийм ээ. Заас уусан. Аа нуу. Хүний нэг нэг заас идэж дуусахаараа. Үнсэр байсан байх байна. Папа биш ээ. Гоё. Мөн рүү янзын өмөртөж байна. За, нөгөө цаасан шатсан болтой байна. Энэ цаас их харагдсан юм байна. Мөн рүү янзын. Иш өнгөө байна. Ай. Миний хоёрын өндрийг хараа гэж хөө. Оо, энэ бас бишдэг хийж байна. Аа, өндөр штэ. Миний хөөжгээ төшөхгүй шүү. Би төслөө. За, нааш. Эш. Тийм биш үү? Оф, зүг гад ясаа амир байна. Оф. Чи я загсаа ингэдэг хүндэн хүндэн хийж байгаа. Хийж байгаа. Тэхэм болтын. Хам тоон мараа. За. Хам тоон төс. Зайлуул. За, хайруулын тавгны загсан самттай харагдчихэж байна. Энэ нь хэлбэрээр маш гоё юм. Харагдчихэ. Вау. Шүс, шүл. Эний их тарамсан төлөвдөөг энэ бол нөгөө төг жоохон төлөвдсөн юм шиг байна. Гал нь харьцангуй байсан юм. Салхитай талраг ба. Ваа, энэ их таа ойлж байна. Хөө шүлттэй биш тэрэ. За энэ. Энэ маа хашиг жоохон төлөвдсөн байна. На цаас нь аваад хайчихсан юм уу? Яг тийж байгаа юм чинь. Тэгээд том бол бүр янзын болсон байна да. Энэ бас төлөвдөөгүй янзын гоё жорн таарсан байтал байна. Ваа. Энэ цаас ер нь их зүгээр юм биш. Энэ цаас их зүгээр. Дуулан цаас. Ваа, энэ хэсэж байгаа. Хүү. Өнөр өнөр ямар гоё юм бэ. За. Ийм гоё болсон байна да. Ахлахтайгооч. Гал халуун байна. Сэлэн мөрний иргэдээр. Оо, эгийн гал иргэдээр. Халуун цай. Би халуун цай эгий. За, би чинь халуун цай өгье.